хуулийн хааны цэргүүд шүн дөлөөр хөсөлт товтлон манайхны хятан хүний чинь дүрээр ирсэн чөтгөр ажил алтрах болоо алтан сутра эс болвоос эцэнт гүрний сүл дөмж хаан сэнтий зүрсэн энэ үд энэ улсад их толгой хэрэгтэй бүр гахцгүй хэн хатан зөрөгтэй суу ухаантан байж чадна уу тэр хүнийг дээд тэнгэр ивэнд итгэж явдаг гэдгийг мэдтгэв ангаад өнж бай ангаад өнж үрээс үзэгт минь уламжлагч нь ирсэн Эцсийн ариун шүтэнд аим шиггүйгээр хөрсөн чамай.